Crazy Point Монгол улс дахь цорын ганц хүмүүнлэгийн сэтгүүл 5 нас хүрлээ. Crazy Point сэтгүүлийн нийтлэлийн бодлого нь хүний төлөө, нийгмийн сайн сайхны төлөөх хүмүүнлэгийн бүтээлч үлсийг өрнүүлж, хүнлэг энэрэнгүй үлсийг дэлгэрүүлэхэд бусдыг уриалан дуудах, хүмүүнлэгийн үлсийг бүтээгч байгууллага хамт олон иргэдийг алдаршуулан сурталчилахад чиглэдэг билээ. Эдгээс яг 5 жилийн өмнө буюу 2009 онд Монгол улсын хэвлэл мэдээллийн салбарт хүмүүнлэгийн гэгдэх тодод толтой нэгэн цоо шинтгэн сэтгүүл үүд хаалгаа нээж байсан Crazy Point хэмээх энэхүү хүмүүнлэгийн сэтгүүл байлаа. Crazy Point сэтгүүлийн тухайд гэх юм бол байгуулагдсан цагаасаа эхлэн жил болгоныхоо ойгоор хүмүүнлэгийн олон сайхан ажлуудыг санаачлан хийж байлаа. За чухам ямар ажлуудыг хийж санаачиж ард түмний болон нийгмийн сайн сайхны төлөө тэд үйлчилсэн бол хамтдаа сонирхцгаая. Сайн мэцхан өрхөн мөндөд үзэгчтэй хүн чанараа нэвтрүүлгийн нэгэн цоо шинхэн дугаар тавханд хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлгийг бид саяхан 5 жилийн аваа хийсэн Crazy Point хүмүүнлэгийн сэтгүүлийнхээ ойд зориулан тусгайлах дугаараа тавханд хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн нэвтрүүлгийн хоймортой бид Crazy Point хүмүүнлэгийн сэтгүүлийн эрхлэгч хадагтай Алтмаагаа урьсан байгаа. За энэ өмнө танд бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр нийт үзэгчтэй бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Crazy Point хүмүүнлэгийн сэтгүүлийн маань 5 жилийн ойд саяхан болж өндөрлөө. Тэгээд бас 5 жил гэдэг бол чамгүй хугацаа шүү дээ тийм ээ. Анх одоо энэ хүмүүнлэгийн сэтгүүлийг нээж байсан ч гэдэг юм уу, нээх гээд одоо олон хүмүүстэй харьцаж байснаар бодох юм бол одоо олонний танил их сайхан сэтгүүл болж хүрээгээд хэлж их олон уншигчдтай, за бас их олон сайхан хүндэлж авдаг хүмүүстэй их сайхан баг хамт олон болж хөгжсөн байсан байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоогоос яг 5 жилийн өмнө Crazy Point сэтгүүл маань үүсэж байх үеийн тэр гайхалтай түүхээс үзэгчтэй маань хуваалцаач гэж хүсэж байна. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр Crazy Point хүмүүнлэгийн сэтгүүлийн маань нийтлэлийн бодлого зөвхөн нийгэм рүү гэлсэн хүмүүнлэгийн ажил зориулагддаг байгаа. Энэ ч утгаараа энэ хөө 5 жилд бас баггүй ажлуудыг бас хийж хамт олонныхаа хүчээр мөн одоо хамтарч ажилладаг байгууллагуудынхаа хүч дэмээр энэ олон одоо хүмүүсийн хүч дэмээр нийт 9800-аад хүнд бол одоо бодит тусалцаа үзүүлэхэд бол гүүрэн олон ажилласан байгаа. Тэгэхээр Crazy Point сэтгүүлийн байгуулагдсан цагийг санахад бол тодхон байна. 2009 онд бид бүхэн 7 дугаар сарын одоо 1-нд Crazy Point сэтгүүлээ үүсгэн байгуулаад 5 хөөрхөн залуухан охтуудтай одоо сэтгүүлээ үүсгэн байгуулж исэн. Crazy Point гэдээ яагаад нэр өгсөн бэ гэвэл ер нь залуу хүмүүсийн ирч хүч тийм ээ, галзуу солиотой юм биш, амыг галданда амандаа зуусан галтаа цогтой ирч хүчтэй байхаар одоо энэ сэтгүүлийнхаа нэрийг нэрлсэн байгаа. Тэгээд миний хувьд эрхлэгчийн давуу эрхийг ашиглаад хүмүүнлэгийн буланг одоо бий болгоод одоо энэхүү хүмүүнлэгийн булан маань өргөжөөд одоо нийтлэг хүмүүнлэгийн сэтгүүл болж бас өргөжөж бид бүхэн 5 жилийн хугацаанд бас баггүй амжилттай, баггүй бас шимтэн уншдаг, уншигчтай, мөн хамтран ажилладаг байгууллагуудтай, мөн одоо хувь хүмүүс албан байгууллагуудын хийж бүтээж байгаа гэгээлэг зүйлийг бас сэтгүүлээрээ дамжуулан олон уншигчд хүргэж ирсэн байгаа. Crazy Point сэтгүүлийн маань тухайд гэх юм бол дүүтэй болсон шүү дээ. Энэ маань юу гэхээр хүн чанар гэдэг бас нийгмийн сайн сайхны төлөө чиглэсэн ийм гайхалтай нэвтрүүлгийг хийж та бол өөрөө ерхий редактораар нь ерхий сэтгүүлчээр нь бол ажилдгаа. Тэгээд хүн чанар нэвтрүүлгийн маань тухайд ч гэсэндээ тийм ээ маш олон хүмүүст нэвтрүүлэг маань гарах болгондоо хин нэгэнд хамгийн сайн сайхны төлөө үйлчлдэг ийм сайхан нэвтрүүлгийг хийж санаачаасан. Өнөөдөр та өөрөө зочны хойморт сууж байна шүү дээ тийм ээ. Сэтгэл ямар Тэлгүй ах үүнийг одоо хэлхийн тулд бас СС телевизээрээ бахарахгүй байхаа аргагүй. Манай соёл урлагийн хэдийгээр соёл урлагийн телевиз боловч ажил бүр сэтгэлийн дэм одоо аянг та бүхэн маань зохион байгуулдаг байгаа. Энэхүү одоо сэтгэлийн дэм аянг Crazy Point хүмүүнлэгийн сэтгүүл маань хамтран одоо нийгмийн мэмзэг бүлгүүдэд зориулсан лекц семинаруудыг зохион байгуулдаг. Мөн одоо бас бидний ярьдгаар тийм ээ 20 ангиудаар мөн одоо ер нь тулгамдж байгаа асуудлуудад шаардлагатайгаа байгаа хүмүүстээс уран бүтээлчтэйгээ нийлж бас урлагийн тоглолт зохион байгуулж нэгэндээ сэтгэлийн дэмнийг хайрласаар ирсэн. Тэгэхээр энэхүү улбаа маань Crazy Point сэтгүүлийн хүмүүнлэгийн сэтгүүлийн одоо өргөжих болсон шалтгаан болов гэж боддог. Тэгэхээр СС телевизийн хамт олонд юуны өмнө маш их баярлалаа хэлэх хэрэгтэй. Бидний ажлыг дэмжиж сэтгүүлийн маань дэмжиж бүр нэвтрүүлэг болтол өргөжүүлж тийм ээ хүн чанар гэдэг нэрийг бол одоо өөрөө хүмүүнлэгийн ажил хийдэг одоо хүмүүнлэгийн ажлыг нийгэмд хүрэхийн тулд бас хүн чанар нэвтрүүлэг маань цаг одоо болгонд мэдээлэл хүргэж олон одоо үзэгчдийг олон хүмүүсийг бие биендээ одоо гүүрэн орж туслахт нь одоо маш олон дэмийг өгтнөөс хамгийн том одоо цөм гэж би хувьдаа боддог байгаа. Тэгээд сэтгүүлээрээ нэвтрүүлгээрээ бас олон хүмүүс бас тусалж олон хүмүүсийг бас баярлуулж байгаадаа сэтгэл өндөр явдаг.
Crazy Point сэтгүүлийн маань хувьд гэх юм бол бас Монголын топ 5 сэтгүүлийн тоонд орсон. Тэр гайхалтай шагналыг та дөнгөж сайхан гардсан тухай мэдээлэл би уншиж ирсэн байна. Тэлгүй яг жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Grand Expo үндэсний хөтөлбөр одоо төсөл маань маш амжилттай хэрэгждэг. Үүний одоо жишээ гэх юм бол маш олон байгууллагууд хийж бүтээж байгаа зүйлийг бас ирчилж хурцлж тэдгээрт бас урам өгдгөөрөө давуу талтай юм болов уу гэж боддог. Тэгээ энэхүү бас биднийг бас өчөөхөн хийсэн зүйлийг мань үнэлээд Grand Expo топ 5 сэтгүүл шалгараад одоо өчигдөрхөн бас цомоо хүртэж аваад туйлын баяртай. Энэ маань бол манай хамт олонны миний эргэн тойрны гэр бүл найз нөхөд одоо хамтран ажиллах байгууллагуудын манаас өр өгөөж ахаа гэж би бас хувьдаа боддог. Crazy Point сэтгүүлийн яг 3 жилийн ойдор би бол хамт байсан юм байна тийм ээ. Тэгэхээр яг та энэ Crazy Point сэтгүүлийнхээ тухайлсан ой болгон дээр ямарваа нэгэн баяр ёслолын арга хэмжээ бол хийдэггүй. Тэрийг би бол маш сайн мэддэг. Ямарваа нэгэн хүмүүнлэгийн ажлыг тэр 1 жилийн хойгоор ч юм уу 2 3 жилийн хойгоор бол хийж байсан. Сая 5 жилийн хойгоор би бас гадаадд зарчиж яваад харамслаа нь бол оролцож чадаагүй. 5 жилийн хойгоор та энэ жил ямар хүмүүнлэгийн ажлуудыг хийв? Тэгэл яг бид бүхэн 1 жилийн хойг бол одоо нийгмийн өмзөг бүлэг тийм ээ. Одоо Орос тараншаа нэг их тодтголтой хүмүүсийг тэр үед бол тухайн засгийн газрын ордонтой танилцуулах боломж байдаггүй байсан. Тэр үед бол одоо хүсэлтээ албан бичгээ явуулаад 100 хүнийг бол засгийн газрын ордонтой танилцуулж тэдгээрт бас 9 хөл цагаан туганд нь бас мөргүүлж урам өгсөн байгаа. 2 жилийн хойгоор болохоор шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 2411 дугаар ангид очиж бяцхан хүүхдүүдийг хэдийгээр алдаж онсон ч гэсэн цаашдаа тийм ээ эрүүлж цаашдаа ухаарч илүү ихийг сурах үндсэн дээрээс 1 сарын аянг зохион байгуулж бас тэнд лекц семинарыг зохион байгуулж тухайн одоо шийдвэрлэх төрөлхтний дарга нартай нь одоо ярилцаж 2 жилийн хойг бас манай эсэж телевиз хамтран одоо бас үзэгч түмэндээ хүргэж тэднийг бас нэг өдөр ч гэсэн бас баярлуулсан байгаа. Тэгээд 3 жилийн хойг болохоор бид бүхэн одоо бас эсэж телевизтэйгээ хамтран одоо өрх толгоосон 3 хүүхэдтэй өөрөө сумга тийм ээ хүүхэд ер нь бол энэ бол жишээ маш олон тийм хүмүүсийг бол одоо Монгол гэр хужирт компанитай хамтраад 10 сая төгрөгийн одоо төгрөгийн бэлэн мөнгийг өгүүлж мөнгө эж бүрэн гэрээг бас олгуулсан уран бүтээчлийг дэмжиж бас ажилласан гэх мэт мөн одоо Сагдаргын тамган газрын дэрэгт хөөхд хүмүүжлийн тусгай төвийн одоо бяцхан хүүхдүүдийг бол Бээжингийн Замтэмрийн их сургуульд суралцах боломжийн одоо Монголд төлөөлөгч бас залуухан охин байдаг дэлгэр мөрөн охинтойгоо ярилцаж нийслэлийн Сагдаргын тамган газартай хамтарч бас 2 хүүхдийг Бээжинд одоо сургаж бид манай эсэж телевизийн хамт олон бас Бээжинд хүргэж өгөөд бас бид бүхэн ирсэн байгаа. Гэх мэтлэн 3 жилийн агаас тэмдэглэсэн бол 4 дахь жилийн хойг бол 9 төгрөгийн 900 хүүхдийг тийм ээ эмзэг бүлгийн буюу одоо шилдэг одоо 50 хүүхдийг сонгож аваад тусгаар тогтнолын ордонд 900 одоо тоглолт үзүүлэх байсан боловч тухайд чинь нөгөө сонгуулийн хорооноос манай албан бичиг ирээд одоо яг сургууль дээр нас хичээл зүтгэл гаргаж тухайн одоо ажлыг зохион байгуулж бас гарын бэлгийг гардуулж урлагийн тоглолтыг бас үзүүлсэн. Тэгээд 5 жилийн хойг бол бид бүхэн саяхан 5 дугаар сарын 15 буюу олон улсын гэр бүлийн өдөр шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа 429 дугаар анги дээр одоо Монгол улсынхаа яг тэнд хүнд өвчтөй эмчилүүлдэг бас нэг өсөндөө бас жоохон хяналттай тийм одоо газар бас тэр амьдын хагцал үзэж байгаа хүмүүсийг хооронд нь уулзуулж хэдийгээр хоёр талтай шүү дээ тийм ээ тэнд хэрэг хийсэн хүмүүсийн ард маш олон хүмүүсээс дийлэн нэвтртэл уйлаад сууж байгаа. Гэтэл тэнд хэдийгээр алдаж онсон ч тэдний ард гэр бүл өвөр хүүхдүүд нэг хүний ард маш олон хүмүүс зовдөг. Тийм учраас нэг өдөр ч гэсэн бас амьдын хагцал үзсэн хүмүүсийг уулзуулъя гэдэг үүднээс бас шийдвэрлэх төвчний хүмүүст өргөд албан бичгээ явуулаад одоо нийлдэт хаалганы өдрийг бас зохион байгуулсан байгаа. Тэнд маш олон байгууллагуудаас гарын бэлгээ өгч тэдгээр одоо хоригдож байгаа хязгаар сурч боловч ухаараасаа гэдэг үүднээс телевизээр одоо юу гэдгийг бас гарын бэлгүүдийг хамтарч ажилладаг байгууллагууд манаас өгж халуун одоо сэтгэлийн том баяр болсон гэж бас хэлмээрээ. За алтан багчийн маань бэлтэн явуулдаг хүн чанар нэвтрүүлгийн тухайд гэх юм бол нэвтрүүлгийн ураа бас надад их таалагддаг л да. Хүн хүнээ хайрлая, хүн чанараа өнгөлн зүлгэе гэдэг тийм ээ. Тэгэхээр энийг би одоо зөвхөн нэвтрүүлгийн ураа төдий би нэвтрүүлгийг үзэж байгаа нийт үзэгчдтэй ч гэсэн ураа л юу гэсэн юм чин сэтгэлийн зүйлүүд бол бодогддог тийм ээ. Хүн хүнээ хайрлцгаая, хүн чанараа өнгөлн зүлгэцгээе. За тэгхийн бол бас нийгэм маань тодорхой хэмжээгээр уршиж, дэвшиж тийм ээ. Энийхээ хэрээр бас бид нар ч бас өөрсдөө амьдралын аз жаргал гэдэг сайхан зүйлийг өөрсдөө ч гэсэн бас авах юм болоо гэсэн ийм сайхан зүйл бол надад бол бодогддгоо. Тэгэд энэ сая 5 жилийн ойгоор бас хүн чанар нэвтрүүлгийн маань тухайд гэх юм бол бас өөр ингэсэн дуутай болсон гэж сонссоо. Таас ямар уран бүтээлчидтэй хамтран ажиллаж энэ сайхан дуу маань бүтэх болов энэ тухай бас сонирх юм. Тэглүү яах вэ? Ер нь бол одоо манай
хүн чанар нэвтрүүлгийн тийм ээ ураа гэд та сая хэллээ шүү дээ. Энэ ураг манай SH телевизийн програмын албаны дарга цолмон ч юм уу сайхан хатагтай байдаг байгаа. Их чинь ингээ хүн чанарыг нэвтрүүлэг хийе гэхэд би биенээ хайрлая гэдэг үгийг одоо надад бас редакторын хувьд хэлж өгсөн. Тэгэхээр би тэрийг өөрчлөөд хүн хүнээ хайрлая гэдэг болгосон байгаа. Тэгээд энэ ташрамд бас цолмон чимхтэй мөн одоо их жаргал захиралтай хамт олондоос баярлалаа гэж хэлэх нь зүйтэй ах. Мэдээж ганц хүн бол ерөөсөө юу ч хийж чадахгүй шүү дээ. Хамт олонны багийн бас энэ бид хоёр сууж ахт ихтэй одоо ингээл 4-5 хүн зогсож шүү дээ тийм ээ камерууд ингээ ард нь ажилладаг хүмүүс гээ 10 хүн одоо зөвхөн үзэгч түмэндээ сайхан зүйлийг хүргэхийн тулд ажилладаг. Тэгэхээр бас энэ олон хүмүүсийн сэтгэлийн дэмийг бас мартарч болшгүй. Хүн чанар нэвтрүүлгээр бол манай сэлэг магийн дөө хүн хүндээ хайртаг бол үргэлж тавьдаг байгаа. Тэгээд ер нь бодож байгаад хүн чанар гэдэг ер нь дуутай болъё гэдэг хүсэлтийг олон хүмүүс тавьсан. Үүний үндсэн дээрээс Монгол Улсын одоо их сургуулийн багш хатагтай Жавцан Толгон багш маань үгийн зохиогоод 3 бүдүүн хамтлаг маань аяын хийж өгөөд өөртөө бас дуулж өгсөн ийм сайхан хүн чанар гэдэг дуутай болсон байгаа. Тэгээд одоо энэ нэвтрүүлгээс хойш бол одоо хүн чанар дуу маань ихшиглэх байх гэж би бас хувьдаа бодож байна. Тэгээд эндээ ч их баяртай байгаа. Тэгэхээр Crazy Point хүмүүлийн сэтгүүлийн мад тухайд 5 жилийн байгаас маш олон соёл урлагийн болон тийм ээ нийгмийн сайн сайхны төлөө өөрийнхөө амьдралаа ер нь зориулсан. Миний амьдралын зорилго нэгээр бодож зориулсан энэ олон сайхан хүмүүс маань ойгоо хамтдаа тэмдэглэсэн гэсэн. Тэгэхээр яг одоо бас үзэгчидтэй Crazy Point хүмүүлийн сэтгүүлийнхаа 5 жилийн байгаас хийсэн дэлгэрэнгүй сурвалжлагаа бас хөргий гэж бодож байна. Монгол Улсын засгийн газрын 2008-аас 2012 оны үйл ажиллагааны хөтөлбөр, хууль зүйн дотоод хэргийн яамны 2008-аас 2012 онд хэрэгжүүлэх хөгжлийн стратеги хөтөлбөр, ялтныг нийгэмшүүлэх хөтөлбөр, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын даргын 2011 оны 2 дугаар сарын 25-ны өдрийн тэг 1 тоод нийгэмшүүлэх ажлыг эрчимжүүлэх тухай албан даалгаврын дагуу ард иргэдэд ялтныг нийгэмшүүлэх ажлыг танилцуулах, сурталчлах зорилгоор 2014 оны 5 дугаар сарын 15-ны пүрэв гарагийн 11-ээс 17 цаг хүртэл бүх хайрыг гэр бүл сэдвт нээлттэй хаалганы өдрөлгийг тэд ийхүү хамтран зохион байгууллаа. Өдрөлийн зорилго нь 20 ангид ял эдэлж байгаа ялтнуудыг ар гэрийнхэнтэй нь уулзуулах, сэтгэл санааны дэм өгөх, тэдний засрал хүмүүжилд эерэг нөлөөллийг үзүүлэх, ялтныг нийгэмшүүлэх ажлын үйл явцыг иргэдэд ухуулан таниулан сурталчлах, нийгэмшүүлэх ажилд ахиц гаргах гэд олон ажлууд байлаа. Хүмүүлгийн сэтгүүлүүлэх Crazy Point-ийн энэ ажлынхаа хүрээнд нийгмийн хариуцлага ухамсарлан сэтгэл нэгдсэн төрийн болон төрийн бус байгууллагууд, хувь хүмүүс, урлаг соёлын зүтгэлтнүүдтэй хамтран нийгмээс тусгаарлагдсан хүмүүст сэтгэл зүйн туслалцааг өгөх, амьдрах урам хайрлахад чиглэсэн үйл ажиллагаануудыг энэ өдөр явуулсан юм а. Мөн Макс Хүнс бэлгүүн санаа, Азийн модель агентлаг, хүний энерги судлалын төв, дүүхээ худалдааны төв, SH телевиз болон нийгмийн сайн сайхны төлөө сэтгэл зүрхээрээ нэгдсэн хүмүүс уг арга хэмжээнд хамтран оролцсон юм а. Нийт 160 гаруй хүмүүжигч ял эдэлж байгаагаас 80 гаруй хүмүүжигчдийг ар гэр найз нөхдийнх нь хүрээнд 300-аад иргэд иргэн ирж өдрөлийн үйл ажиллагаанд мөн биечлэн оролцсон юм а. Тус өдөрлөгт Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэн нэрт сэтгүүлч Амсалма, Монгол Улсын гавьяат жүжигчин дуучин Ванжлийн долгор, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Гэрэлма, 3 бүдүүн хамтлаг, Гэгэн алсын оддын шилдэг дуучин Алтан Гэрэлнаар оролцож ая дуугаа өргөж, өдөрлөгт оролцогчдод чин сэтгэлийн мэндчилгээ дэвшүүлсэн нь тэдэнд гэрэл гэгээг бэлгэлсэн мартагдашгүй нийгэм дурсамж болон үлдсэн нь дамжиггүй зэ. Нээлттэй хаалганы өдөрт ар гэрээс нь эргэлт ирээгүй хүмүүжигчдэд тус ангийн эмгтэй албан хаагчид сүйтэй цай, хоньны махтай төрөл бүрийн хоол гэд олон төрлийн амттан буюу гарынхаа хоол цайг хийж өгөн үйлчилсэн тэдэнд хамгийн дотн дулаахан зүйлийн нэг байсан юм а. Өдөрлөгийн үеэр эмнэлгийн алба, санхүүгийн алба, тоо бүртгэлийн байцаагч, нийгмийн ажилтнууд иргэдэд тус тусын чиглэлээр мэдээлэл лавлгааг өгч ажилласны дээр нэгэн сонирхолтой зүйл нь тус ангид ял эдэлж байгаа хүмүүжигчдийн чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор хүмүүжигчдийн номын сан, шашны зан үлийг тогтжуулсан нь үнэхээр нүдэ олсон ажлын нэг нь харагдаж байсан юм а. Тус номын сан нь 2011 төрлийн номтой. 2014 онд номын сандаа 2013 онд шинээр гарсан шилдэг гэгддэг 150 гаруй нэр төрлийн номоор баяжилтаа хийсэн гин. Шашны зан үйлийн өрөөнд их хөлөгний уламжлалт хадгалах төвтэй хамтран хүмүүжигчдэд шашинтай холбоотой зан үйл сургалтуудыг явуулахаас гадна хүмүүжигчд маань бясалгалыг ч гэсэн хийдэг гэсэн. Зэрэг дундаа. Эхний түрүүнд ард нээлттэй алганы өдөрлөгт бие бүртгэн бэлэн цэцнийг илтгэе. Илтгэлийг алхах код.
Гэр алгаад. Марш. Хаврын бацраа дөрөвдөрсөн хүмүүстээ хэлдэг. Азийн дөрөв ингээд гантай хэд хөнөөлж Азийн дөрөв бэрхийг мориг болгон танилцдаг монголчууд та бүхнийхийг энэ өдрийн амар амгаланч нь айлтгах мэдчилж байна. Таалан болгоцгоно. Crazy Point танин мэдгүй хүмүүнлэгийн сэтгүүлийн 5 жилийн ойд зориулан 429 дугаар ангитай хамтран олон улсын гэр бүлийн өдрийг тохиолдуулан зохион байгуулж буй бүх хайрыг гэр бүл сэдвт нээлттэй хаалганы өдөрлөгт оролцож байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж өдөрлөгийн үйл ажиллагааг нээж өгнө хэмээн шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 429 дугаар ангийн дарга дэд хурандаа эрхэмсэг ноёнтон цог жаргал таныг энэхүү тайснаа урья. За юуны өмнө энд хүрэлцэн ирсэн эрхэм хүнд та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За олон улсын гэр бүлийн өдрийг тохиолдуулан 429 дугаар ангиас бүх хайрыг гэр бүлд сэдвт нээлттэй хаалганы өдөрлөгийг зохион байгуулж байна. Энэхүү өдөрлөгийг өнөөдөр 5 жилийн хойно тохиолж байгаа Crazy Point буюу танин мэдгүй хүмүүнлэгийн сэтгүүлийн хамт олонтой болон манай байгууллагатай хамтран ажилладаг бэлхэм хайр төрийн бус байгууллагатай хамтран зохион байгуулж байгаадаа бид бүхэн баяртай байна. Хориг ангиас зохион явуулж буй нээлттэй хаалганы өдөрлөг нь хүмүүжигчдийн гэрийнхэнтэй нь уулзуулан сэтгэл санааны дэм өгч тэдний засрал хүмүүжид эерэг нөлөөлөл үзүүлэн хориг ангид явуулж байгаа нийгэмшүүлэх ажлын үйл явцыг иргэдэд таниулах, сурталчлах, нийгэмшүүлэхэд ажилд ахиц гаргахад чиглэгдсэн үйл ажиллагаа юм а. Өнөөдрийн нээлттэй хаалганы үйл ажиллагаанд оролцож байгаа хүмүүжигчд болон тэдний ар гэр, найз нөхөд, зочид төлөөлөгч, урлаг соёлын авьяаснууд та бүхний ажилчин амжилт, амьдралчин хад жаргал, эрүүл энхийг хүсэн өрөөгөөд энэхүү нээлттэй хаалганы өдөрлөгийн үйл ажиллагаа нээснийг мэдэгдэе. За баярлалаа. За энэхүү өнөөдрийн манай үйл ажиллагаа маань ёслол төвлөрийн энэхүү хэлэхэд бэлэн боллоо. За одоо харин та бүхний өмнө энэхүү өдрийн арга хэмжээг маань бас санаачлагч Crazy Point хүмүүнлэгийн сэтгүүлийн эрхлэгч Баянгол уугийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Монгол улсын соёлын тэргүүн ажилтан гадагтай алтан тэрэг тайснаа урья.
За Алтамагш манаас MN25 телевиз SH телевизийн хүн чанар нэвтрүүлгийн ерөнхий редактор хөтлөгч юм хүн байгаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр Crazy Point хүмүүлгийн сэтгүүл шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 429 дугаар ангид бүх хайрыг гэр бүл гэсэн энэ сайхан нээлттэй хаалганы өдөр зохион байгуулж байгаа туйлын баяртай байна. Тэгэхээр Crazy Point сэтгүүлийн маань нийтлийн бодлого зөвхөн нийгэм рүүгээ чиглэсэн хүмүүнлэгийн ажилд зориулагддаг. Энэ ч утгаараа нийгмийн эмзэг бүлэм болон алдаж онож яваа хэн нэгэндээ сэтгэлийн дэм хайрлах ийм зорилготой сэтгүүл байгууллагада 5 дахь жилийнхаа аг өнөөдөр танаа анги дээр ирж хийж байна. Учир нь хүн уулын мод урттай богинтой, хүний амьдрал жаргалтай зовлонтой, ирэнтэй бараантай байдаг шүү дээ. Тэгэхээр мэдээж та бүхэн маань энэ одоо санаатаа санаапсаргүй энэ хийсэн зүйлдээ мэдээж ухамсарлаж хүмүүжиж байгаа. Тэгэхээр илүү их хүмүүжүүлэх үүднээс илүү их сэтгэл санааны дэм үзүүлж гэр бүлтэй уулзах энэ арга хэмжээг одоо зохион байгуулах хүсэлтийг хүлээж авсан шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 429 дугаар одоо удирдлагуудад болоод танаа хамт олонд талархснаа илэрхийлье. Тэгээд Crazy Point сэтгүүлийн 5 жилийн үйл ажиллагаа нээснийг мэдэгдэе. Юуны өмнө танай сэтгүүлийн хамт олонд эрүүл энх аз жаргал бүхнийг хүсье. Энэ эх орондоо ийм сайхан хүмүүнлэгийн үйл ажиллагаа ингэж хийж байгаа хүний ажил үйлс нь өөдрөг байх болтугай гэж хүсэн өрөө. Тэгээд би энэ сэтгүүлийнхээ 5 жилийн ойд хүн чанар гэдэг энэ хүү сайхан шүлгийг бичиж бүтээлч 3 бүдүүн хамт олноороо дуулуулж байгаадаа их баяртай байна. За тэгээд телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ өнөөдрийн сайхан нартай өглөөний мэндийг хүргэе. Тэгээд 67 багш маань хүн чанар гэдэг шүлгийг бичиж Crazy Point хүн чанар нэвтрүүлгийн зүгээс бас энэ шүлгэн дээр аялгау хийж дуулж өгөөч гэж манай 3 бүдүүн хамт одоо хүсэл тавьсан. Түүний дагуу тэгээд аялгауг зохиож тэгээд бид нар бас энэ уран бүтээлийг одоо дуулахад бэлэн болголоо. Тэгээд өнөөдөр бол анх удаага яг одоо энэ газар тайзан дээр дуулах гэж байна. Тэгээ өчигдөр шүнжэнгөө фонограм хөгжмийн бичээд бэлдээд одоо аваад ирсэн ингээл одоо яг дуулах гал энд байгаа олон хүмүүс энэ дууг маань бас үлгийдэж авах гал хүлээгээл байж байна да. Хүн чанар нэвтрүүлэг болон Crazy Point сэтгүүлийн хамт олондоо бид нар ч гэсэн 3 бүдүүн хамтлаг бас маш олон юм дээр хамтарч ажиллаж ирсэн. Тэгээд 5 нас хүрсэн 5 жилийн баярын мэндийг бас 3 бүдүүн хамтлагийн зүгээс бүх уран бүтээлчдтэй хүргэе. Тэгээд та бүхний бас цаашдын ажил амьдралын зам бас дардан сайхан цагаан байх болтугай. Өшөө олон зүйлийг хийж бүтээх болтугай гэж хүсэн өрөөё. Тэгээд 3 бүдүүн хамтлаг та бүхэндээ үргэлж хамтдаа байх болно. Тэгээд та бүхэндээ Crazy Point сэтгүүл хүн чанар нэвтрүүлгийн 5 жилийн баярын мэндийг хүргэе. Сошиал уран бүтээлийг та бүхэндээ зориулъя. Хүн чанар. За тэгээд энэ өнгө харж дуулна. Ягаад гэхээр энэ дуугаа өчтөр шүнжэнгөө хөгжмийн бичээд өнөөдөр онсон байж байгаа. Тэгээд та бүхэндээ зориулах гэж байна. Тэгээд та бүхэндээ баярлалаа.
байна уу? Минхий хайраар ивэсэн ээж аав сайн байна уу? Цэнхэр талын адуунданда зорлог байдга хожуу тавухантай вимэн үгэнданда навчаад гихгээ дургаман өндүцнөө сарыг тойлдогтэй усяарана хүн тэмүүлэнэ Crazy Point хүмүүлийн сэтгүүлтэй хамтран ажилладаг олон төрийн болон төрийн бус байгууллагууд, хувийн хөвшлийнхэн, соёл урлагийнхан, хувь хүмүүс байдгийг бид дээр онцолсон. Тэгвэл одоо та бүхэндээ тэгдгэрийн сэтгэлдлийг сонсгоё. Сэтгүүлийн хамт олон болон та бүхэндээ 5 жилийн баярын мэндийг хүргье. Манай хамт олон ч гэсэн одоо бас энэ сэтгүүлийн одоо хүрээнд зохиогдож байгаа хүмүүнлэгийн энэ үйл ажиллагаанд 429 дугаар ангийн одоо 20 ангийн одоо хамт олонд ирж одоо сайхан энерги өгч, эрч хүчээ өгч одоо халуун дулаан сайхан сэтгэлийн хүчийг одоо энэ хүмүүстэй би хайрлаж байгаадаас их баяртай байна. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бидний зүгээс Crazy Point сэтгүүлийн 5 жилийн баяртай холбогдуулаад манай Азийн модель агентлаг болон миний зүгээс одоо энэ сайхан үйл ажиллагаанд хүрэлцэн ирээд байна. Тэгээд миний хувьд болохоор Crazy Point сэтгүүлтэй маш олон сайхан үйлийг өрнүүлсэн байгаа. Тэгээд өнөөдрийн арга хэмжээ маш одоо онцгой болж байна. Тэрний юу гэхээр 5 жилийн ойдоо зориулаад энэ сайхан одоо ерөн хүний аз жаргал гэдэг бас сэтгэлийн одоо амар амгалан байдаг. Тэгэхээр бид нэр одоо багч гисэн хүн болгоны сэтгэлийг дүүрхийн төлөө энэ дэлхийн одоо гэр бүлийн өдрөөр гэр бүлийг ингээ уулзалж байгаадаа маш их баяртай байгаа. Юуны өмнө Монголынхаа нийт ард түмэнд дэлхийн гэр бүлийн өдрийн халуун мэндийг хүргье. Ингээд Crazy Point сэтгүүлийн хүмүүнлэгийн сэтгүүлийн 5 жилийн ойн баярын арга хэмжээ бүх хайраа гэр бүлтэйгээд 20-ын 429 дугаар ангиас үргэлжилж байна. Тэгээ энэ өдөр үнэхээр энэ хамт олон сайн үлсийг санаачлаад ингээд олон хүүхдүүдийг ээж аавтаа ингээ уулзуулах гээд энд ирсэн байна. Тэгээд энэхүү хүмүүнлэгийн ажилд нь үнэхээр өндөр амжилт хүсье. Тэгээ сайн үлс бүхэн дэлгэрэх болтугай. Энэ сэтгүүлийн 5 жилийн ойн баярт оролцож байгаа явдал надад бас нэг чухал үйл явдал юм. Яагаад гэвэл энэ сэтгүүлийг эрхлэн гаргаж байгаа сэтгүүлчил миний шав Алтан Туяа. Би энийг ийм үг яг Алтан Туяаг одоо энэ сургуульд суралцж байгаа үед нь агуу хэрэнчингой ард түмэн сэтгүүлчийн өвгөөр ертөнцийг таньмаа гэсэн энэ үг бол Алтан Туяа сэтгүүлчийн туг болсон үг. Энэ сайхан үгийг хэрэгжүүлж энэ сэтгүүлдэн ард түмэн баярлуулсан хүн зоныхаа төлөө гэрүүл үр хүүхэд Монголын уншигч олны хайрыг татсан сэтгэлийг хөдөлгсөн энэ сайхан нийтлүүдээрээ одоо түмэн олондоо тус болж байгаад багш нь их баяртай байна. Ингээд Алтан Туяадаа болон энэ сэтгүүлийг гаргаж байгаа хамт олонд нь 5 жилийн баярын мэнд хүргье. За ингээд Crazy Point сэтгүүлийнхээ 5 жилийн ойд нь баяр үргэж ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөж байна. Тэгээд цаашдаа улам их амжилт гаргаж сайн сайхан юм хийж байгаарэ гэж өрөөж байна. Баярлаа. За сайн байна уу. Crazy Point сэтгүүлийн 5 жилийн ойн хүрээнд зохиогдож байгаа энэ нээлттэй сайхан өдөрлөгт бас аян хамтлаг төлөөж бас би оролцож байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ сэтгүүлийн хамт олонд
уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. 5 жилийн баярын хүргье. Сайн байцгаана уу? Энэхүү сайхан өдөр бид Crazy Point-ийн 5 жилийн манай Англи BHS брэнд хамтран тэмдэглэсэж байна. Тэгээд энэхүү сайхан өдөр бид бас энэ үйл явдалд оролцох боломжтой бас таатай байна. Тэгээд иймэрхүү одоо сайн үйлсийн аян гэр бүлүүдийг нэгтгэсэн, гэр бүлүүдийг уулзуулсан иймэрхүү үйл явдлууд олон болох болтугай. Тэгээд бүх хүмүүс аз жаргалтай байх болтугай. Энэ өдөр цугласан эрхэм хүндэд ноёд хайдагтууд бүгдэндээ баярын мэндийг хүргээд Crazy Point сэтгүүлийнхаа хамт олонд бас баярлалаа гэж хэлье. Тэгээд өнөөдрийн бидний өдөрлөгийн өдөр маш сайхан болж өнгөрлөө. Та нартай баярлалаа. За олон улсын гэр бүлийн өдрийг тохиолдуулан Crazy Point сэтгүүлийн хамт олон 2429 дугаар ангид нээлттэй хаалганы өдрийг хамтран зохион явууллаа. Ингээд Crazy Point сэтгүүл болон мөн түүнтэй байгууллагатай хамтран ажилладаг бүх байгууллагууд, хувь хүмүүст нь 5 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Мөн гэр бүлийн өдрөөр ирсэн нээлттэй хаалганы өдөрт оролцохоор ирсэн хүмүүжигчдийн ар гэрээхэнд бас гэр бүлийн өдрийн халуун мэндийг хүргье. Нийгмийн хариуцлага ухамсарласан Crazy Point хүмүүнлэгийн сэтгүүл. Сэтгэл зүрхээрээ нэгдсэн хувь хүмүүс болон албан байгууллагуудтай хамтран нийт 9300 гаруй иргэдэд бодит тусламжийг үзүүлснээс хашаа хатах газарт нь ханаа дуулах гэрийг олгож, хүнд өвчтэй хүүхдүүдэд гадаадд болон дотооддоо эмчлүүлэх зардлыг нь олгож, эмнэлгийн тусламж авах зардал, хандив тусламжуудыг ээлж дараалан зохих шатныхын байгууллагуудаар олгож, хорих ангиудаас суллагдж гарсан иргэдийг нийгэмшиг тал дээр нь сэтгэл санааны болоод оюуны сургалт семинаруудыг удаа дараалан амжилттай зохион байгуулж ирсэн юм а. Мөн жил бүр хүүхдийн болон насан туршидчдын хорих ангиудтай хамтран өдөрлөгийг зохион байгуулж, хэдийгээр алдаж онсонж, ирээдүйд итгэх итгэл найдвар, сэтгэлийн дэмийг олгох, Монгол улсын аслагдсан аймаг сумдын болон нийслэлийн мянган хүүхдүүдийг баярлуулан гарын бэлгээ гардуулж, урлагийн тоглолтыг үзүүлж, бусдын төлөө гэсэн халуун сэтгэлээ өвөрлөн, өдөө алс хязгаарт их орноо хайрлан хамгаалж яваа хилчин хүүгүүдийг зорж, тэдний үйл ажиллагааг сурталчлах, дуу хоолойг нь ард түмэндээ хүргэх, телевизийн хүрэг нэвтрүүлгүүдийг бэлтгэх, хүмүүлийн ажил дээр суурилсан хандив тусламжуудыг амжилттай зохион байгуулсан гэд тэдний гавьяа зүтгэлийг дурдаад байвал дуусахгүй. Энэ өдөр хүмүүлийн сэтгүүлтэй маань хамтран ажилладаг ажил хэрэгч хүмүүс уулзаж, чин сэтгэлийн яриаг өрнүүлж, цаашдаа хүнд туслах, хамгийн ойрхон ямар ажил тулгарч тулгамдж байгаа талаарх уулзалтыг зохион байгуулсан юм а. Тэдний сэтгэлийн үг бүхэн л энэ л хүмүүлийн сэтгүүл рүү чиглэсэн, баярлсан, бас хүү талархсан хайр инэрлийг агуулсан байсан юм а. Эрхэмсэг хүн төрөлхтний сорволсон ноёд хадагтай нараа. Ингээд хүмүүдэг таны мэдхийн Crazy Point сэтгүүлийн 5 жилийн ан баярын арга хэмжээ эхлэхэд бэлэн болоод байна. Та бүхнийхээ өмнө Crazy Point сэтгүүлийн эрхлэгч SCH телевизийн хүн чанар нэвтрүүлгийн хөтлөгч редактор, Баянгол дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Алтан туяа таныг уриалж байна. За сайн байцгаана уу. Тэгэхээр Crazy Point сэтгүүлийн 5 жилийн ан баярт хүрэлцэн ирсэн хамтарч ажилладаг байгууллагуудын төлөөлөл мөн уран бүтээлчид та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг хүргье. За тэгэхээр Crazy Point сэтгүүл маань үүсгэн байгууллагад 5 дахь жил ойтойгоо золгож байна. Энэ хугацаанд бид нийгэм рүүгээ чиглэсэн хүмүүнлэгийн олон ажлуудыг хийсээр ирсэн. Тэгэхээр бид энэ хугацаанд 9800 хүнд бодит тусалцаа үзүүлж чадсан байна. Үүндээ бидний одоо зөвхөн Алтан туяа гэдэг хүний биш, энэ хамт олонны та бүхний уран бүтээлчдийн хүн хүнээ гэсэн сайхан сэтгэлийн үр дүн гэж би хувьдаа үзэж байна. Тэгээд Crazy Point сэтгүүлийн 5 жилийн баярыг нээсний мэдэгдэе. За манай Алтан туяагийн эрхлэн зохион байгуулж явуулдаг Crazy Point сэтгүүлийн 5 жилийн ой тохиож байгаа явдалтай. За миний хувьд хамтран дэмжиж ажилладаг хүний хувьд, хамтран зүтгэгчийн хувьд, бас эхчийн хувьд Алтан туяагийн болон сэтгүүлийн одоо нэг хамт олонд уран бүтээлийн болоод үзгэн хурц байж, оюун санаа нь одоо мэрэгэн цэцэн байж, энэ хүмүүнлэгийн үйл ажиллагаагаа Монгол улсын хэмжээнд илүү их өргөн одоо явуулахыг хүсэж ойн баярын мэндчилгээг төвшүүлж байна.
Тэгээ Монгол улсад нийгмийн сайн сайхны төлөө, хүмүүнлэгийн олон нийтийн төлөө сэтгэл гаргаж гар сунгаддаг олон мянган аж ахуйн нэгж байгууллага хүмүүс байдаг. Түүн дотроос алтан дотроос сууж шүүрнэ гэдэг шиг манай алтан туяа овжноор тэр хүмүүсийг нийгэм таниулах энэ одоо буйны хүмүүнлэгийн үйл ажиллагааг сурталчлах энэ үйл ажиллагааг тасралтгүй 5 жил хийсэн. Энэ ажлыг хийнэ гэдэг бол их амаргүй. Ямар ч төсөв хөрөнгө байхгүй чин сэтгэлийн одоо хүний дэмээр явдаг ийм ажлыг зориглон одоо энэ авч хийнэ гэдэг бол бас тэр оргийн эмэгтэй хүнд байтугай эр хүнд ч агтсан ийм сайхан том ажлыг манай алтан туяа зориглож төрийн төлөө, нийгмийн төлөө төрийн хийж чадаагүй зарим ажлыг бас ингэж орлож гүйцэтгэж байгаад нь би их талархаж байдیں۔ Тэгээ энэ сэтгүүлийг дэмжиж сэтгэлийн дээмөгч, хамтарч ажилладаг уран бүтээлчид, хамтарч ажилладаг байгууллага хамт олон та бүхэнд бас талархснаа илэрхийлж байна. Энэ үеийн уулзалтын хамгийн сонирхолтой нь Улсын хурлын гишүүн ерөнхий сайдын зөвлөх асан Монголын хуульч эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн хадагтай долгорын 70 авьяасыг нээсэн явдал байлаа. Crazy Point сэтгүүлийн хамт олон Монгол Улсын гавьяат жүжигчин хүүхдийн дууны долгорван тоглолтын дээр 3 долгорыг уулзуулж байсан бөгөөд энэ нь А долгор буюу Монгол Улсын ардын жүжигчин долгор, Б долгор буюу хуульч долгор, В долгор буюу хүүхдийн дууны долгор байсан гэд сонирхолтой түүхийг чинд өгүүлсэн юм а. Ингэж А, Б, В долгорууд Crazy Point сэтгүүлээс зохион байгуулсан тоглолтын дээр учирч байсан түүхтэй гэдгээ. Ингээд үзэгчдтэй түүний авьяасын хэсгээс сонирхуулъя. За сайн байцгаана уу, баярын мэнд хүргэе. За үнэхээр гайхамшигтай арга хэмжээ болж байна. Алтан туяа маань үнэхээр одоо Монголын нийгэмд бүр тэр байтугай хүн төрөлхтөнд дутагдж байгаа. Хүнийг хүн болгодог хүн чанар гэдэг энэ зүйлийг эрхэмлэж энэ Монгол түмнээ жинхэнэ хүн чанартай хүмүүс байгаасаа гэсэн ийм бодлоор ийм гайхамшигтай нэвтрүүлгийг явуулж мөн одоо хүмүүнлэгийн сэтгүүлийг хийж үүний дээр бас улс төрийн ажлыг бас эрхэлж байгаа. Ийм одоо гайхамшигтай бүсгүй. Тийм учраас алтмаадаа одоо халуун байрыг хүргье. За тэгээ бид хоёр гоцдъя. Та нар найрал дуугаар дуулна шүү. Дахилтын. За юу? Их сайн байна. Нэг фон хийхийг мэднэ үстэй.
телевиз уран бүтээлчдийн төлөөлөгчдийн бид бол ингээд тайзан дээр зогсоод үг хэлж чаддгүй тийм ээ. Нөгөө дөрвөлжин дундаар байвал дээр байдаг. Гэхдээ би өнөөдөр их онгоршиж жаахан би тооцохмоор байна. Яагаад гэвэл миний шав алтан туяа. Багш нь хагас 100 жил радио телевизэд ажиллаж нэг юу гэнтэй хөдөлмөрсөн би алтан туяагийн дайны ийм хүн рүүгээ орсон хүн тустай ийм сэтгэлийн гал бадраас ийм сайн ажлыг зохиож чадлагүй 80 хэд нас үлдсэн байхын. Тэгэхээр би шавьяасаа жаахан ичх ухааны юм болж шүү. Шавьтай хайртай би ийм сайхан шавьтай юм байна гэж одоо омогч баяр хүргэе энэ олон юм. Энэ сайхан шавьяа багш нь би шүү. Өндөр уулнаас үргээд мэдээ боротолчаад авантинисм өргөн талчаад хэзээ хонхва шууруусан гэдэг чадахгүй энэ стагнет хадуу. Тэгээд чоосонгийн тухайд бол ялалтай бүхний алтан замын ямагтай таамын гүйүүлж байна. Яннаг хайртай чооссон минь ярухан сургаалаар чин замнаж байна. Стагийн таны харя наршигитний гүйүүлж байна. Стагийн таны яруу атар манайхтуу зурайтж байна. Төвмөнө. За битэн шоолоороо жаахан би ямар дуучин биш тийм ээ. Алтан туяагаа үзээд хөөрчихлээ. За юу. Түүхэн дуу юм шиг миний хоёр дуу аа. За баярлалаа. Анх танилцах үндсэн их сонь тохиолдолтой манай хэлтсийн жижиг нэг дуудлага ирсэн байдгийг тэр Төмөр замын өдөр газрын хашаа нэлхүүхт уулаад ингэсэн дуудлагаар манай багш татсан. Тэгээд ээж нь дуугаа дагуулсаад хүүхдээ дагуулаад хоёулаа цогтоо унтсан. Хүүхдийн дуулаад байсан манайхан бас хөлдөж осхоос урьдчилан сэргийлж ингэж хэлцдэрээ авчираад маргаашаас дэв хүмүүстэй ажиллаж архинаас гаргаад Баянгол дүүргийн иргэдийн төлөө хэвшлийн хурлын дэмжлэгтэйгээр гэр олгуулж хамт олонныхоо дэмжлэгтэйгээр гэрийн бүрэн тавилгатай болгож ингээд ажилд оруулаад ингэж зөв замд нь оруулсан. Энэ талаар алтаа эрхлэгчид уриалгын хүлээж авч ингээд бид нартай хамтарч ажилласан явдалд элцгийн хамт олонны зүгээс бас баярлалаа илэрхийлье. Ингээд цаашдын ажил биднүүд өндөрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. За баярлалаа. Ингээд өнөөдөр Crazy Point сэтгүүлийн 5 жилийн ойд арга хэмжээнд өргөдөж энэ сайхан хүмүүнлэгийн арга хэмжээнд оролцож байгаадаа баяртай байна. Би бас энэ арга хэмжээнд цөөнгөө оролцож байсан. Ингээд юуны түрүүнд би хөгжимгүйгээр үлэмжийн чанараа нэг ганц бадаг аялдаг юм уу гэж шийдлээ. Үлэмжийн чанараа
гэр бүл сэтгэвч нээлттэй хаалганы өдрийг хамтран зохион байгууллаа. Энэ ажил нь бидний харж байгаагаар гэмт хэрэг үйлдээд түүнийхээ шийдвэрийг эдэлж байгаа ч гэсэндээ эргээд нийгэм шиг том алхмыг та бүгд манай байгууллагатай хамтран зохион байгуулсан гэж бидний зүгээс бас үзэж байгаа. Энд ирж амжаагүй олон хүмүүжигч нар мөн байгууллагын зүгээс та бүгдэд талархсан сэтгэлийг бас уламжлалыг хэлэх бас таатай байна. Crazy Point сэтгүүлийн захирал Алтан туяа болон хамт олон түүнтэй хамтран ажилладаг өнөөдрийн энэ сайхан баяр үйл явдалд оролцож байгаа та бүхэндээ энэ өдрийн баярын мэндийг хүргье. За ингээд өнөөдөр чинь гэр бүлийн өдөр гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ бид нар өнөөдөр тэр 429 дугаар ангид очиж бид нар маш их сайхан тэнгэрчиг сайхан байлаа. Бид бүхэн ая дуугаан өргөж тэр хамт олонд одоо их гоё сайхан сэтгэлийн төрүүлсэн байхаа гэж ингэж бодож байна. За ингээд энэ гэр бүлийн баярын өдөр учраас та бүхэндээ зориулж гэр бүлийн тухай холбогдолтой дуу дуулж өгье гэж бодож байна. Хүрэлцэн ирсэн бүх хаттай бай та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Өнөөдөр дэлхийн гэр бүлийн өдөр, дээрээс нь бас миний хөдөлж явдаг ихчийн маань одоо эрхлэн гаргадаг сэтгүүлийнхэн 5 жилийн ой болж байгаад бас төлийг баяртай байна. Би бол Алтан дуу эгчтэйгээ 2012 онд дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нэр дэвшиж байхдаа танилцсан. За тэгээд танилцсан цаг үеэсээ хойш их төрсийн харилцаатай эгчтэй болсон гэдэг бол баяртай байдаг юм аа. Тэгээд эгчтэйгээ хамт өнөөдрийг хүртэл бас 2 жил гарсан болж байна. Баянгол дүүргийн иргэдийн хуралд тойргоос гарсан төлөөлөгчд бол манай одоо эмэгтэйгээс манай одоо Монгол Ардын намаас нэр дэвшиж суудал авсан бас 2 хүний нэг нь Алтан дуу эгч. Дээрээс нь манай Баянгол дүүрэг маань 41 төлөөлөгчтэй. 41 төлөөлөгчдөөс хамгийн их хүн чанар ярьдаг, хамгийн их хүний төлөө гэдэг хурал болгон дээр хүүхдийн төлөө, хүний төлөө, иргэдийн төлөө гэж дуурж байдаг хүн бол манай Алтан дуу эгч маань одоо 1 номер бичигдгийг одоо бас өөрөө хэлмээр байна. Тэгээд Алтан дуу эгчийн маань бас энэ чигээрээ явдаг нийгмийн олон салбаруудаас өөрийнхөө энэ чиглэлийг барьж бас амжилт гаргаж бас явдагт нь бас их баярлж явдаг. За, явны өмнө энэ төрөлсөн ирсэн эрхэм хүндэт ноёд хатаг та нар та бүхэндээ энэ өдрийн төмөн амгалан айлтхан мэдчилье. Өнөөдөр 5 жилийнхаа гоёг тэмдэглэж байгаа тус сэтгүүлийн хамт олон за мөн энэ сайхан өдөр хүмүүнлэгийн бас энэ сайхан буянлаг оршилсон арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа нийт эрхэм хүмүүс та бүхэндээ сайн сайхан бүхнийг хүсэж баяр хүргэе. Өнөөдөр энэ сайхан үйл ажиллагаанд олон сайхан хүндэлж миний бие хүндэлж дээлж явдаг сайхан хүмүүс энд ирсэн харагдан манай ухнаа гавьяат байна, манай гэрэл маа дуучин байна, манай долгор гавьяат гэдэг манай урлагийн одоо тэнгэрлэг сайхан төлөөллүүд энд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд миний бие болбоос би бас танилцуулахыг хүсэж байна. Өөрийн бие маань судсан хрээстэй, унтсан говцсон утсан хрээстэй, өвгөр цөвгөрхөн халмигтай, өндөр шалахгүй 1 метр 50 гаранхантай, дараамын жүжигчин даруухан боргоо гал сайхан гэж залуу байна би. Тэгээд Хөвсгөл аймгаас ирсэн. Өнөөдөр хүний биеийн энерги судлалын академийн хамт олонныхон нэрийн өмнөөс энэ хүрэлцэн ирсэн та бүхэнд мэдчилгээ дэвшүүлэх энэ үүрэг надад оногдсон. Илэмрэн уурын дэргидиннэ миний ээжи суугаадо ээжи нутгаас наадавэдо эрхэм байж би чэннүүдэх нүүдэ ээжи нутгаас наадавэдо эрхэм байж би чэннүүдэх нүүдэ Uswi
엉크쳤다 아하하니 무스터노타기 온나강나밀레 Allah zatçın dominestorson harvacı çalsın ödrim otomen açılır anğacın çelik açılır boyum ta ammanamın geng kumundarhe Баярын хүргээд эрүүлийн газар хамгийн сайхан хүмүүсээ байя. Биднээс өндөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөвлөлд болж ирлээ. Тэгээд хүн чанар дутагч хамгийн хүндрэлтэй газрын нэг гэж бодож байна. Биднээс Монголын сайхан монголчууд сайхан хүн чанараараа илүү айлч одсоос илүү хүндрэл гэж ярьдаг. Тэгээд сүүлийн жилүүдэд мэдээж яахан одоо юу гэж хүн чанарын асуудал жоохон буусан гэж үздэг байгаа. Гэтэ тэрнийг одоо сэргээгээд шин санаагаар, шин сэтгэлгээгээр өдрөг сайхан нэвтрүүлэг сэтгүүл гаргаж хүмүүс буян үлдэж хүмүүсийн хооронд хиндээ туслахаа мэдэхгүй явж байгаа хүмүүсийг уулзаж очроо туслан болж ингэж явж байгаа надад маш баярлалаа. Ингээд бид хийцэн хааныхаа зурагтай манай хөгжлийн бэрхшээлтэй дэргэцээ хүмүүс өөрсдөө хийж байгаа. Тэгээд энэ таахан байна. За тэгээд ер нь хүн бас энэ хорвоо нэг зовх нэг цаг байхад жаргах нэг цаг ирдэг. Бас нэг зовлон өчүүх юмнаас болоод зовсон ч бас нэг яггүй юмнээ бас гай баттай хүн одоо хөгжлийн бэрхшээлтэй болдог. Энэ хөгжлийн бэрхшээлтэй хүн гэдэг хийснийгээ бас түн олондоо таниулъя гэж хүсэл эрмэлзэл зөндөө байж хаалттай тийм байдаг үеийг нь бас нээж өгч түн олон бид бүдийнхээ хөдөлмөрийг ингэж хийдэг ийм байгууллагад ингэж ажилладаг одоо ингэ таниу сурталчилж өгдөг нь батайдаа маш их баярлж явдаг шүү. Энэ ажил үйлчлэн амьдралтай харин сайн сайхан бүхнийг хүсээрээ. 5 насны ойг тохиолдуулан энэ сайхан хүмүүнлэгийн үйл ажиллагааг хийж байгаа бүх эмэгтэйчүүдээ эрүүл энх ачиргалыг хүсье. Тэгээд миний бие энэ хүн чанар гэдэг сайхан нэвтрүүлэгт орж заасан багшигаа одоо очиж уйлуулж аман хур хөгжим шавнараасаа авч ингээд одоо бараг телевизийн алдарт од болох шахсаа. Тэгээ одоо 30 гаруй жил Монголын хуульчдыг бэлтгэж байгаа болохоор сүрэн жуугаан багш шүлэг шиг одоо клуб дуран сайханч за юу гэдэг хаан эмчмэл бүлээрсэн хүүхдэд эмч гэдэг энэ багш ийнхаа одоо үүргийг энэ аман хуур дээр тоглож үзүүлье. Бүжгэн дөрье. Юуны өмнө хуран цугсан та бүхэндээ орой мэндийг хүргэе. Тэгээ өглөөнөөс хойш хүмүүстээ ажиллаж хэцүү юм аа. Өглөөнөөс хойш ингээд ямар завгүй гүйдэг юм бэ бүр автагийн хурдыг гүйцэхгүй баг. Тэгээд үнэхээр найздаа талархаж байна. Тэгээд одоо өөрөө маш олон гавьяатууд маш олон дууч дэрсэн байгаа болохоор бас өөрхөн дуучныг бас авчирлаа.
За тэгээд та бүхэнд энэ сайхан хүчийн мэдээ хүргье. Тэгээд Crazy Point сэтгүүлийн хамт олондоо 5 жилийн баярын мэнд хүргэе. За тэгээд хүн чанар нэвтрүүлгийг сайхан дуутай болгоё гэж алтмаа агч маань бас саал тавьсан. Тэгээд үг шүлгийн манай хойчон гүйлгч Жалзан дурын ихч зохиож, за баг уурчигдах зохиож, өчигдөр би шүн сууж байгаад нэг хөгжим аялгауг хийж тэгээ өнөөдөр хагас дутуу бас хөгжимтэй ингэж хүрээдсэн. Гэхдээ бол нөхдүүд маань болохоор хүмүүс ороо болцсон байж тэгээд байгаа. Бидний уран бүтээлч бидний хувьд болоогүй хаа байсан. Дэрийг гоё чимэглэн, найруулан, ахаад улаа бүр ингэж гоё болгоо. Тэгээд ямар ч гэсэн өнөөдөр энэ сайхан ой хоорн энэ дууг ямар ч гэсэн хүргэх ёстой гэдэг хэмжээнд бэлдээд ирсэн байгаа. Би энэ дуу та бүхэнд Заруди хүн чанар трүүгийн сүлдөө хүн чанар. Та бүхэнд заруди. Тэр барака амжилт бартаг самыг туулахдаа ихгүй сайхан сэтгэлээ бибидээ тусаж явъя завхан чагалта чадаа зориг төвчээр хүмүүс гэвээ саруул ухаанаар бие чимээ сайхан чанар хүний ёсон зоолны жигрэл хай зоолшгүй сайхан сэтгэлээ хүн хайрлаж явъя хүсэл зарлагдаад үзгээ хүн хайрлаж явъя хүн чанар дэрэж явъя алтан дэлхийд амьд явахыг учрыг та ухаарч олоорой астай төсөв хүн заяа амьдрал жаргалаар чимж яваарай гэрэл дочтон мэндэлсэн болохоор тэгээд тэнгэр бурхан заяа хүн чанар хайртай хорвоо дэлхий бидэн заяасан цоолны жингэрэл хай цоолшгүй сайхан сэтгэлээ хүн хайрлаж явъя хүсэл зарлагдаад үзгээ хүн хайрлаж явъя хүн чанар дэрэж явъя Замудра хүчмэр хайрлаж явъя хүн дэрэж явъя Тавгаас жоо хамгийн сайн хүсгөө Зурдашгүй сайхан сэтгэлээ хүн хайрлаж явъя хүсэл зарлагдаад үзгээ хүн хайрлаж явъя хүн чанар дэрэж явъя зоолны жигрэл хай зурдашгүй сайхан сэтгэлээ хүн хайрлаж явъя хүсэл зарлагдаад үзгээ хүн хайрлаж явъя хүн чанар дэрэж явъя хүн чанар дэрэж явцгаая хүмүүсээ баярлалаа за баярлалаа Ямар үр тарин түүнийгээ хурааж авдаг гэдэг. Хүний төлөө, нийгмийн сайн сайхны төлөө хичээл зүтгэлээ гаргаж ажилладаг тэдэнд баярын энэ л өдрөөр хамтран ажилладаг анд нөхөд албан байгууллагын маань чин сэтгэлийн бэлгийг гардуулан өгсөн юм а. Харин Crazy Point сэтгүүлийн хамт олон 5 жилийн туршид хамтран ажилласан сэтгэл зүрхээрээ нэгдсэн хүмүүстэй дурсамж хүндэтгэлийн дээд болсон өргөмжлөлөө гардуулсан юм а.
гаршгүй оргоод билээ хурч гаршгүй оргоод хүний ухаан дайм билээ ганцхан оргон бодохороо хүндээ хайртай байт юм Хөгжлийн бэрхшээлтэй миссийн тэмцээнийг Монгол анх удаага сэтгэлийн дэм сантай хамтран ажлын гараагаа эхэлж байсан мод энэ онд дөрөвдүг удаага амжилттай зохион байгуулсаар ирсний үр дүнд дэлхийн тавцанд эх орныхоо нэрийг гаргаж аваа олон сайхан бүсгүүчүүдтэй болсныг энд онцлууштай. Мөн жил бүр SH телевизтэй хамтран сэтгэлийн дэм нэвтрүүлгийг санаачлан үзэгчдийн хүртэл болгосны зэрэгцээ 600 гаруй иргэдэд сайн сэтгэлийн гараа сунгасан байдаг. 2014 оны босгон дээр уламжлал болгон зохион байгуулагддаг сэтгэлийн дэм аянаа тэд эхлүүлсэн бөгөөд сэтгүүлийнхээ тэд хувилбар болох хүн чанар нэвтрүүлгээж санаачлан гаргаад байгаа байлээ. Амьдрал гэдэг хэмжээлшгүй гүн далай, захгүй хөврөх тэнгэр огторгүй. Энэ сайхан оршин дэлхий дээр мэндэлсэн хүн болгонд хүн чанар гэдэг эрхэм хүндтэй зүйл өөрийн ирэхгүй бурхнаас аясан мэтэр бидэнд харамгүйгээр ирдэг. Хүндрэл, бэрхшээл, зовлон гуниг, амьдралын дутуу дундуурын зүдгүүр, тогтворгүй цагийн ааш ариншин бүрийг сэтгэлийн их хатаар даван туулж, ямар ч үед, ямар ч нөхцөлд хугараагүй ноён нуруутай аж төрж, байглаас заяасан төрлөх хүн чанараа гээгүй, хүний хорвоог гээгүүсээр утга төгөлдөр амьдрах сайхан. Тийм л хүмүүс өдөр бүр хүмүүсээс, үзэгчдээс, уншигчдаасаа чин сэтгэлийн баяр талархлын үгсийг сонсдог. Сайн сэтгэлийн үзүүрт шар тос гэдэг. Өөрсдийн биш өрөөлийн сайн сайхны төлөө хийж бүтээж байгаа та бүхний минь сүүн цагаан зам мөр бүхэн дардан байж сансан үйл бүхэнтэй нь бадамлан дэлгэрхийн өрөөлийг өргөё.